Юу вэ? Amigos. Тэгээд манай аавын ажлынхны штэ гоё хүүхдийн баярын бэлэг мэргэн анаа бид гуравт ингээ гоё бэлэг авчирч өгсөн байна. Маш их баярлалаа. Тэгээд одоо ингээ задлаад үзье. Би бас сая дөнгөж бас сая давтлаганаас орж ирээд дөнгөж цайгаа уугаад тэгээд ингээ сууж байна. За энд гоё Skittles гэсэн байна. Том уудтай энд пепперо байна. Хоёр сам морь байна. Албан сам байна. Энийг digester бичээн байна. Энэ нэг энэ чинь lime juice gummy candy гэнэ. Энэ эзэн чихэр юм шиг байна. Тэгээд ийм том ундаа авчиж ирсэн. Энэ бараг хэдэн мл? 650 мг том ундаа. Аризона, Америк. Америк Аризонагийн газрын тийм нэртэй. Бас Америк ундаа. Америк ундаа. А тийм гоё нугаш өгсөн байна тийм барки. Тэгээд хамгийн тэгээд бас юм блок блок шоколад бас гоё шүү. Тэгээд бас энэ дотрын нэг M&M's шиг нэг тийм чихэртэй юм байна. Энэ тэгээд нэг юу вэ? Chupa Chups-ын Chupa Chups-ын нөгөө яг юу гаа юм шүү. Бох юм уу гаа юм уу те? Харин тийм тэгмаа гээд энэ гал юм шиг байна да. Тэгээ гаа дээр л иш нэм санаг. За хамгийн сүүлд нь Ice. Цорын ганц гоё Ice. Энэ миний Ice-ын хамгийн дуртай төрлийн seaweed flavor. Тэгээ дээштэй ийм гоё бэлэг өгсөн яг ёо аавын ажлын газрынхандаа маш их баярлалаа. Сайн уу, энэ байна. За тэгээ өнөөдөр бол шинэ сар эхэлж байна. 6 сарын 1 өнөөдөр хүүхдийн баяр өдөр. Тэгээ дүү бид хоёрт бэлэг бид гуравт бэлэг ирсэн байна. Хоёр дахь бэлэг. Баярлалаа гэх үү. Тэгээ надад энэ бэлэг өгсөн маш их баярлалаа. Баярлалаа. Унтчихаад хүрээд ирсэн байна. Санта Клаус шиг. За задалцаа. Тэгээ задалж. Угаасаа бүгд юм. Шууд Хаалгаа чам мэргэн унтчих. Энэ гүн юм биш. Чи шиг блок. Jelly гэнэ. Cool fruit jelly. Аймар том ундаа 1 литр. Яг том ундаа. Ундаа. Энэ чихрийн энэ толгой дээр нэг хөөсөн аймар гоё шүү дээ. Soft candy гэнэ. Pringles. Блок. Тэгээд аныхаар яг адилхан. Мэрэгнийх бас адилхан, гэхдээ цөөрөл нь Pringles-ийн цөөрөл өөр байна. Тэгээд энэ бол болохоор яаж байна? Хартай. Мэргэнд одоо 30 маш ирлээ шүү дээ. Тоглох. 3 шүү бүр. Nice nice. Мэрэн гоё өөдөхгүй нэ. Jelly konjac гэнэ. Гоё ийм гоё бэлэгнэр ирсэн байна. Тэгээд гоё бэлэг хүүхдийн баяраа хүүхдийн баяраа бэлэг өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Thank you. Мэргэнд их таалагдсан. За тэгээд Гоё мөнгө шилжүүлсэн гоё өвөөдөө баярлалаа. Ээж ажлынхан газрынхандаа баярлалаа. Бүх хүмүүст баярлалаа. Тэр мөнгөө сайн зүйлд ашигланаа. Сайхан тэмдэглэлээр хүмүүсээ. Гал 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 гал. Сайн уу? За. Сайн. Өнөөдөр бол хүүхдийн баярын өдөр. Тэгээ аав чойрсоо гадаа гараад нэр гадаа гаргаа тэгээд ч хурж ирэхдээ гоё донер кебаб аваад ирсэн бай. Би нэг найзтайгаа кино үзчихээд сая орж ирсэн. Эмээ бэлгэний мөнгө шилжүүлсэн байсан шүү. Баярлалаа эмээ. Мөнгө агаа соёлоо энэ хоёр нь бас өгсөн. Баярлалаа мөнгө агаа соёлоо. Гоё мөнгө өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Хүүхдийн баяраа гоё тэмдэглээрэй. Энэ жи донер идэж байгаа. Тэгдэг шүү, асгардаг шүү. Ни хао. Сайн уу, энэ байна. Төөгүй байна. Бас мэргэн мэндээ. Тэгээд бид хоёр өнөөдөр бид та өнөөдөр хичээл амарсныг тэмдэглээд. Тэмдэглэхэд яг зүгээр сайн гадаа болж байгаа. Миний дээр бас гоё гадаа. Тэгэл миний дээр гоё Хэзээ оруулах юм. Ярингуут ярьж явахад нэг гоё хичээл Мөргөө. Бичлэгэнд орох хичээл. Цаг хугацаа хурдан юм. Саяхан төрж суухад одоо 7 сартай болчлоо. Айд энэ нас хүрнэ. Саяхан 9 сар 1 ингээд 8 дугаар анги яг сургууль дээр очиж одоо ингэ хичээл авч байсан. Одоо Одоо ингэ 9 дугаар анги. Гээл 10 дугаар анги 11 12 гээл 4 4 бай бай. Анаа одоо ингээд яг 11 дугаар анги, 12 дугаар анги гээд тэгээд одоо анаад биш яг сургуульдаа сурах 2 жил тий. Энэ мэргэн дээр шүү дээ яг 12 жил аа. Мэргэн далаа 12 жил аа шүү дээ сургуулиа төгсөөд. Тийм. Тэр энэ аим шиг өмсгсөн байсан байхгүй юу? Мэргэн татсаар байгаад сууцсан за. Тэгээд нэг харсан чинь нэг аймсан байхгүй. Тэгээ хайцсан болоо гэхээр харсан чинь мэдээ сууж ирсэн. Я бидний миний. За явцгаая. Биртай ийм бүрэн Тун удахгүй. Гадаадын бичлэг орох болно. Тун удахгүй анааштай гадаадад сураад гоё. 2 жилийн дараа гадаадад сураад тэгээ анаа ажил дээр байхгүй байх. Тэгэхээр одоо миний тэл одоо тийм channel-ыг авна даа. Авч үлдэн дээ. Ингээд яаж яа тийм. Яг coffee shop хоол байсан. Гоё юм. Вау. Nice. Яг шар өнгөтэй болохоор их гоё. Энэ нөгөө нэг хийж юу шүү дээ. Энэ чи энийг авах гэж. Oreo би you mean like chocolate. Cube latte гэнэ үү? Cube latte гэнэ. Cube latte нь сайн байна. Hola amigos. Манай кофе маань ирсэн. Энэ миний энэ frappe. This is my father's, this is mine and this is mother's. Яа, аав байна бид гурав штэ frappe гэсэн юм аваад ээж газар дээр латте. Тэгээд тэгээд тэр нэг аа тийм эсвэл тийм юм. Яг шоколад, уусаа нэг шоколад л байна. Хайна. Тог ямар вэ? Ямар вэ? Гоё. Гоё. А мөсөш. 10 хэдэн оноо? 8.1 бүхэл 7 5 6. Энэ жигийн хоритой. Угаасаа юм шоколадтай юм. Аав их хүсэж. Юм банана авсан яасан. Мэргэнд авч байгаа. Аав их шоколадтай байна. Тэгвэл Аник. Хоёрын хор. Юу сайхан. Одоо оосоо шууд татна.